Анхаарарай, анхаарарай. Турк улсын Стамбул хотоос мэдээлж байна. Гадаадд байгаа монголчуудад зориулсан Монгол интернет радио Стамбул хотоос шууд эфирээ онлайнаар цацаж эхэллээ. Байна уу? Байна. За сайн байна уу? Нүдэнхүү ихчтэй олбогдсон байна уу? Үгүй ээ, нүдэнхүү гэж биш. За хин гэдэг хүнтэй олбогдсон бэ? Оюунаа гэдэг хүнтэй олбогдсон. За оюун чимэг ихч мөн үү те? Тийм бэ. За яг одоо таатай Турк улсын Стамбул хотоос Ай Монгол радиогоос мэдчилж байна. Танд олон улсын эмгтээчүүдийн баярын мэндийг хүргэе. Бас төрсөн өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгээ энэ цаг мөчид хайртай гэр бүлийнхэнтэй зориулаад охин Туягийнхэн зугаас айдууны мэдчилгээр та бүхэндээ мэдчилж байна. За баярлалаа. За ингээд хайртай ээж, нүдэн хүү, хайртай эмээж явцмаа. Игч оюун чимэг, игч бямс өрн нарда олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин амны мэндийг дэвшүүлээд та нартай хязгааргүй хайртай шүү. Та нар минь уртнасалж удаан жаргаарэ. Урлууд сонжож ирсэн бол дүүгээ охиныг үнтер гоочлаараа маш их санаж байна. Удахгүй уулзахын ёроолыг дэвшүүлье гэд охин Туягийнхэн зугаас энхүү айдууны мэдчилгээгээр айдууны цэгэр хадаг өргөж байна та бүхэндээ. За баярлалаа. За тэгээ та бүхний баяр дээртэн баяр нэмж. За тэгээ оюун чимэгчийн ха төрсөн өдөрт нь баярын мэндийг хүргээд бүх оптын дуусан төрсөн өдрийн гэдэг дууг танд зориулахыг хүссэн байна. За баярлалаа, баярлалаа. За хоёлаа уцаа таслалгүй энхүү дуугаа сонсчаад эргэн олбогдё. За. Ажиллаар дүүрэн бай. Ажил үйлстэнд бүтээлээр дүүрэн байгээ. Хүсэл бүхэнтэй сэтгэлчлэн бүтэж бай. Хайр чинь үүрд мөхөд хуучиршгүй байгээ гэж хайртай ээж нүдэнхүү хайртай эмээж явцмаа. Игч оюун чимэг, игч бямс өрөнд олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин амны мэндийг дэвшүүлээд. За мөн давхар игч оюун чимэгтэй төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэе. Энэхүү сайхан айдоны мэдчилгээгээр айдоны цэгэр хадаг хүргэж байгаа лээ. Өнөөдөр миний Sonradan bu bağlar, bir soğuma, gül sonradır iyi.
Зайн бүгдээрээ мэдтгэний хайцдаг эргэн олбол тий. Байна уу? Байна уу? Байна, байна. За та мэдтгэгээ сонсож чадвал таны утас дугархаа байсан байна. Харин тий, нэг юм нэг юм яаж чадсан бэ? Юу яаж чадсан бэ? Чадсан миний туу ямар хоёо юм бэ? Их хоёр та. За баярлаа. Өнөөдөр оюун чимэг их чимээ төрсөн өдөр өнөөдөр үү? Өчигдөр байсан уу? Өчигдөр байсан. За мэдээ төрсөн өдрийн баяраа олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрийг бас зэрэг зэрэг хамтдаа үнэхээр сайхан тэмдэглэсэн баг тийм ээ. Тэгсэн дэгсэн юм уу чи гой гой юм уу концерт үзлээ. Өчигдөр төрсөн өдрөө сайхан тэмдэглэсэн. За баярлаа. Их хартай их чигээ энэ сайхан төрсөн өдрийн баяраа сайхан тэмдэглэсэн гэдэг үгийг сонсоо. Дүүн ч гэсэн үнэхээр их баярлаж байгаа. Яг одоо радиогоор танаа дүүн бас тав дээр яриг сонсож байгаа. За маш их баярлалаа дүүтэй. Хайртай шүү. Дээр одоо тачтай сайн гээд За баярлаа үнэхээр их баярлаа. Их ч маш их баярлалаа. За тэгээ. За баярлаа. За тэгээ өргөжлөөдөө таартай гэр бүлийнхэндээ зориулаад таартай дүүгийнхэн зүгээс Дуучин Баясгалангийн Мөнхийн дэргэд ээж минь нэмэх уран бүтээлийг зориулахыг хүссэн байна. Хоёлаа энэхүү дуугаас чи эргэн албагдъя. За. Тунглаг агаар дүүлэн нисэг. Өв чангаан шуудын жиргэж, үн мөхийн гэрэл болсон таны минь өнгөт орцонд хадаас уянгаг яаж гүцэхв те. Танда олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин 8-ны мэндийг хүргье гэд. Хайртай ээж нүдэн хүү эмээж явцмаа. Их ч оюун чимэг бямс өрн нарда. Дүү охин туяагийнхан зүгээс айдууны мэдлэгээр айдууны цэгэр ада өргөн барьж байгаа лээ. Thank you.
бүгд нэр мэдлэгээний хайлт дээр эргэж олбог тий байна уу? Байна байна. За хайртай дүүгийн зүгээс та бүхэнд энэ хөөсэй хаа айдууны мэдлэгээ дуучин маягсгалын мөнхийн дэргэд ээж минь нэмийг уран бүтээлээр би та бүхэндэ уламжллаа. За маш гоё юм аа. Эхчлэн өгөх юм эсвэл ботог байсан чинь бие сайхан юм ганжуулж өгсөн таамарч гисэн маш гоё эрэлт аа. За үнгээр баярлаа. За тэгээ дүүн тэгээ та бүхэндээ хязгааргүй хайртай шүү. Та бүхэн минь урт насаж удаан жаргаарай. Уурлууч гомдож ясан бол дүүгээ охноо үнхээр хүрчл уучлаарай. Санаж байна шүү. Утхгүй уудсан ерөөлийг дэвшүүлье гэдэг үг бас хамтдгаа уламжилсан байгаа. За баярлалаа миний төв баярлалаа. За тэгээд яг одоо радиогоор охин туяан дүү туяан та хоёрын яриг сонсож байгаа. Мэдээж өчигдөрөөс баярын өдрөөсөн баярын өдрийн сэтгэлээсээ болон хүний нутагт хөдөлмөрлөж байгаа дүүдэ хандц хэлэх захиах хөв мэдээ зөндөө байгаах тийм ээ. За дүүтэй маш хайртай олон улсын эмчүүдийн баярын мэнд хүргээд миний дүү ажлаа сайн хийгээд эрүүл инк байгаад хурдан бизнестээ эргэж ирээрэй гэж дүүтэй дамжуулж байна даа миний дүү. За баярлалаа үнэхээр их баярлалаа хайртай ихчээсээ энэ хөө сайхан үгэн сонсоо дүүн ч гэсэн үнэхээр их баяртай байгаа. За тэгээд манай Ай Монгол радиогийн зүгээс танд болон танай гэр бүлтэй аз жаргал ирүүлэх хамгийн сайн сайхан бүгд өгсөн юрой. Баярлалаа миний дүү баярлалаа. За бидэндээ холбогдсонд баярлалаа баяртай баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа таамаар ч гэсэн маш их баярлалаа. За баярлалаа. За баярлалаа баяртай. Ангараре ангараре Туркулсын Стамбул хотоос мэдээлж байна. Гадаадд байгаа монголчуудад зориулсан Монгол интернет радио Стамбул хотоос Шүн ТВ-рээ онлайнаар цацаж эхэллээ.